Түргээсийн нэгтлэл би АФИ ярилцлагын цаг эхлэхэд бэлэн боллоо. Бидний энэ удаагийн зочин Улсын хурлын гишүүн Эдийн засгийн байнгын орооны дарга Ганбаатар ирсэн байна. За ирсэнд баярлалаа. Ирсэнд баярлалаа. Баярлалаа. Энэ орой минь төрхий. Тэгэхээр одоо яг эдийн засагт гол яригдж байгаа сэдвүүс эхлэе гэж бодож байна. Монгол Улсын засгийн газар 10-80 төгрөгийн зохиц хөтөлбөр хэрэгжүүлсэн эдийн засгийг сэргээх. За та энэ хөтөлбөрийн үр дүнг ер нь яаж харж байна? Одоо нэг сар гаруй бараг хугацаа болчлоо хэрэгжээд те. Эхний үр дүнгууд гарч ийн үр нь. За мэдээж одоо эдийн засгийн байнгын хорооны хаяа одоо Монгол банкнаар дамжаад одоо энэ хөтөлбөрүүдийг одоо дэмжих замаар одоо явж байгаа 7 их найдынх нь асуудал бол байна. За би энэ талаар бас жоохон дэлгэрэнгүй ярих гэж бодож байна те. За нэгдүгээрт бол 3 их найдын бол ипотекийн зээл. За ипотекийн зээл ер нь жоохон өмнөхөөсөө яаж өөрчлөгдсөн бэ гэвэл 6% хүүтэй болсон. Ирж байгаа одоо хүсэлт санал бол одоо маш их тэ одоо ипотекийн зээлийн тамрагдыг би анх удаа байр авсан бага метр квадраттаа 100 сая төгрөгнөөс доош зээл авъя гэж байгаа иргэдийн санал бол их байгаа. За олгодод байгаа зээл бол одоо сар болгоно нэг 100 тэрбум төгрөгийг одоо ипотекийн зээл маягаар гаргая гэсэн одоо Монгол банк бол ийм чиглэлтэй одоо ажиллаж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол ер нь би тоо мэдээл бэлтгэсэн байгаа л да. Одоо банкуд дээр 444 тэрбум төгрөгийн зээлийн хүсэлт ирсэн байна. За энэний бол одоогор шийдэгдчихэд байгаа нь 21 он гарснаар бол 180 тэрбум төгрөгийн ипотекийн зээлийг бол гаргачихад байна гэж. Ийм мэдээлэл Монгол банк одоо надад өгч байгаа тийм. За үлдсэн за 2 их найд төгрөг нь репо санхүүжилтийн үрэнд одоо хэрэгжиж чинь. Репо санхүүжилтийг бол зөвхөн тодотгоод хэлэхэд бол зээлийг өндөр одоо цар тахлын өмнө авцсан өндөр хүүтэй авцсан байгаа зээлийг бага хүүтэй зээлээр сольж өгөх процессоо гэж одоо товчхон хэмжээнд ойлгож бол болно. Гэхдээ бол энэ зарим нь зээл одоо сольж өгөх процесс, зарим нь мэдээж шинээр зээл өгөх процесс бол байгаа. За нэг ойролцоогоор Монгол банкнаас ирж байгаа мэдээлэлээр бол нэг 80% нь бол одоо зээлийг зээлээр одоо сольж өгч байна. А 20% нь бол одоо шинэ зээл тэгшнэр дээр репо санхүүжилтийн хүрээнд өгч байна. Репо санхүүжилтийн одоо гол давуу тал нь бол 10.5% дэш олгохгүй. Одоо тийм нөхцөлтэйгээр арилжааны банкудад Монгол банкнаас одоо санхүүжилт өгч байгаа гэсэн үг. Монгол банкнаас гарахтаа 6.5% гардаг. А тэр хүрээнд бол ер нь 20 оны 4-р үеэрл 21 оны одоо 1-р үеэрлийг хамруулад нэг 400 одоо 30 тэрбум төгрөгийн репо санхүүжилтийн одоо юм шийд юу бийлэгдээд одоо арилжааны банкуд руу одоо шилжигдсэн гэсэн үг тийм. Тэгэхээр энэ репо санхүүжилт бол одоо зах зээл дээр бол одоо яг одоо ажлын байраа хадгалж авд үлдэх, ажлын байраа одоо нэмэгдүүлэхийг зорж байгаа аж ахуйн нэгжүүдэд зээлийн хүүгийн дарамтаас хамгийн гол нь тийм хүүгийн дарамтаас одоо энэ цар тахлын хүрээнд одоо энэ хугацаанд одоо хамгаалахын хөтөлбөр ганцхан Монгол улсад хэрэгждэггүй. Одоо нэршилэн ч гэсэн одоо энэ гадны нэршилтэй. Тэгээд энэ зөв хөтөлбөрөө гэж болоорч байгаа. За одоо мэдээж одоо та асуухыг хүсэж байгаа бох. Одоо иргэдийн дунд одоо мэдээж одоо саналтаа хүсэлттэй одоо эрэлттэй байгаа тэр 3% тэгээ ажлын байрыг нэмэгдүүлэх 3% зээл байгаа. За энэ зээлийн хүрээнд одоо өнгөрсөн 7 хоногийн мэдээгээр бол 3700-аад зээл тэгш нарт за нэг ойролцоогоор нэг 400 тэрбум төгрөг шийдэгдчихэд байгаа. Тэгэхээр энэ 3600-аад аж ахуйн нэгжийг одоо 3% зээл хангаж байна гэсэн үг тийм. Тэгэхээр энэ бол одоо хэдийгээр 3600 гэдэг нь бага юм шиг сонсогдож байгаа боловч одоо мөнгөн дүнгийн хувьд бол бас одоо тийм одоо 2 их найдын төгрөгний 1/4-ийн шаху олгочиход байгаа. Тэгээ нэг сарын хугацаанд гэдэг нь маань өөрөө нэг улирлын хугацаанд гэдэг нь маань өөрөө бас л томоохон дүн. Мэдээж одоо энэ зээлийн хүрээнд асуудлууд бол байгаа. Жишээлбэл одоо нөөц төлөгч байхыг шаардж байгаа. За энэ зээл бол Монгол банкнаас одоо хяналтын тавьж байгаа боловч энэ бол арилжааны банкнууд өөрийнхөө хөрөнгөөр шийдвэрлээд өгч байгаа. За хоёр дахь бэрхшээл нь бол одоо зээл тэгш нарт өөрсч байгаа хоёр дахь бэрхшээл нь бол мэдээж барьцын хөрөнгийн асуудал байна. За барьцын хөрөнгийн асуудал дээр засгийн газар юу гэж үтсэн бэ гэвэл зээлийн батлан даалтын сан энэ барьцын хөрөнгийн асуудлыг шийдвэрлэх ёстой гэж одоо шийдсэн боловч зээлийн батлан даалтын сан Монгол банк арилжааны банкнуудын хооронд бас үл ойлголцлууд бол байна. Шууд одоо журам гараад тэр журмыг одоо хэрэгжүүлэлтэй нөгөө 60% иргэдээс ирж байгаа хүсэлтийн 60% нь одоо зээлийн батлан даалтын сан даагаал одоо ингээд журмын дагуу явж байгаа процесс сул байна. Жишээлбэл 3600 аж ахуй нэгжийн 6хан аж ахуй нэгжийн зээлийн батлан даалтын сан шийдвэр гаргаж одоо арилжааны банкудад явуулсан байх жишээ нь. Энэ бол үнэхээр одоо чамлалттай байгаа. Тэгэхээр энэ иргэд одоо ингээд 3% хүүтэй зээл авъя гэхээр
олгохдохгүй байна гэдэг танил талаараа яваад байна гэл та одоо бас харж байгаа хөөрөө те олон шөмжл өрнжин л да. Тэгэхээр гол гацааныг ер нь хаана үүднэ гэж харж байна. Уг нь бол таны хэлж байгаагаар их үсүр нь бол ингээд олгогдоод яваад байгаа юм биш. Их үсүр тал дээр бол санаа зовлтгүй байгаа. За мэдээж одоо тэр ажлын байрыг нэмэгдүүлэх, ажлын байрыг хадгалж үлдэх те энэ хүрээнд л одоо энэ зэйл одоо олгохдох ёстой. Гэхдээ мэдээж одоо иргэдэг арилжааны банкуд дээр те одоо за магадгүй Монгол банк дээр ч гэсэн одоо бас нэг жирэгдүүлж байгаа тохиолдлууд байхыг үгүйсэхгүй. За Монгол банкнаас бол гаргаж байгаа журмын дагуу бол арилжааны банкуудад бол хяналт тавьж ажиллаж байгаа. За мэдээж яагаад арилжааны Монгол банкнаас хяналт тавьж ажиллаж байгаа вэ гэхээр тэр хүүн дээр нь бол одоо татаас өгч шүү дээ те. Аа мэдээж одоо арилжааны банкуд маань иргэн иргэн дээр бол нэг 6% аж ахуйн нэгжүүд дээр нь 7% татаасыг бол тэр гаргасан зээлийнхээ хэмжээгээр бол авч байгаа те төрөөс аавна гэсэн ийм журамтай бол байгаа. Энэ хүрээнд бол Монгол банк хяналт тавьж ажиллаж байгаа. За тэр түрүүний миний ярьсан тэр хоёр нөхцөл дээр одоо нэг нэмэгдээ зээлийн тэр нөгөө юу шүү дээ нэг тунгалаг байх. Одоо сүүлийн жилүүдэд зээлийн иргэн төлөлт сайн байсан байноу? Харт түүхтэй байноу? Зөв түүхтэй байноу гэсэн энэ зүйлийг бол эргэж одоо арилжааны банкуд бол их харж байгаа юм байна лээ. Гэхдээ би Монгол банкнд юу хэлж байгаагүй л та нар бас юу ягараа 19 оноос хоошгүй гарч хараач. 19 оноос өмнөх нь бол одоо нэг үнэхээр тэрийг бол харж болно. 19 оноос хойш бол үнэхээр өөрсдөөс нь шалтгаалаагүй шүү, тий? 90% нь ер нь эсэлтэй байгаа шүү. Зах зээл одоо өөрө хаагдсан, нислэг зогссон. Өөрөө ажиллая гэдэг байгаа ч гэсэн одоо ингээд одоо цар тахлаас чинь болоод одоо дэлхийн нийт зогссон байх. Тэр хүн өөрөө хичээгээд тэр чинь одоо өөрөөс нь шалтгаалахгүй зүйлүүд байгаа гэдэг айл ал талд ойлгож байгаа. Тийм учраас бас 19 оноос өмнөхийг харахыг одоо ойлгож байгаа. Гэхдээ тавигдсан хүсэлт бол бараг 4.6 ихнээ төргөний хүсэлт ирсэн байгаа юм байна лээ арилжааны банкуд дээр. Зээлмэн өөрөө 2 ихнээ төгрөг. Тэгээд одоо өнөөдрийн байж байгаа хүсэлт бол зүгээр ирсэн байгаа хүсэлт шүү дээ өмнөх 7 өдрийн мэдээгээр. Тэгэхээр ирэлт бол маш их байна гэсэн үг. Ирэлтэн тулгуурлаж хөрөнгө оруулалтыг нэмэх боломж бас байгаа юу? За тэрийг бол одоогөр би бол хэлж чадахгүй байна. 2 ихнээ дээр Монгол улс бас тийм хүнчлийнхээ хөлөөр хүлээж ийх ёстой тийм. Тэрнээс биш одоо шууд ирэлтэн тулгуурлаад 3% зээлийг одоо хамаагүй гаргах боломж бол байхгүй тийм. Одоо ингээд цар тахлаас үүсэн эдийн засгийн хямрал гэхээр энэ 10 ихнээ төгрөгийн хөтөлбөрийн гол үр дүнг бас юу гэж харж байна? За та эдийн засагчдын бас байр суурийг харсан бах арилжааны банкуудад 6-7% татаас өгөөд төр нөгөөл арилжааны банкуудад дэмжиж өгнө гэдэг ийм бухимдал бас нийгмийн нөгөө талд үлдээд байгаа байхгүй юу? Тэгэхээр эдийн засгийн гол үр дүнгээ ер нь юу гэж харж байна? Яг хардаад юм уу те одоо ингээд нэг асуудлыг шүүмжлэлтэй талаас нь ярих гэдэг бол нэг өөр асуудал тийм ээ. За энийг бол ер нь шийдвэрлэнэ гэдэг нь одоо энэ бол ер нь бол би бол өмнө авж исэн одоо засгийн болоод Монгол банкнаас хэрэгжүүлсэн эдийн засгийн болон бодлогоод бас нэг сэтгэл дундуур ханддаг. Та бас эдийн засгч одоо хүний эдийн засгийн банк хорог сурвалждаг сэтгүүлчийн хувьд бол мэддэг баг. Энэ удаагийн хөтөлбөр дээр би бол харин зөв шийдвэр гаргасан. Дундаа харин нуглаанууд баг байх хэвчээ. Зоригтойхон шиг ажиллах хэвчээ. За мэдээж 3% зээлийг авчаад одоо Монгол банкнаас юу хийх хэвчээ байг бол 3% зээлийг авчаад хадгаламж хэлбэрээр одоо өөр газар байршуулдаг ч юм уу те өөр зорилгоор ашигладаг ч юм уу мөнгө угааж болохгүй тийм байдал бол байж болохгүй энийг бол харин чинь тэр аага авчаад харин жинхэнэ ажил хийх ёстой те өөрөө одоо тэр зогсчод байгаа бизнесээ одоо өргөжүүлэх ёстой одоо тэр ажлын байраа хадгалж авч үлдэх талаар одоо ажиллах ёстой энэ талаар бол Монгол банк арилжааны банкуудтай хамтраад одоо хяналт тавиад одоо сайн ажиллах ёстой за мэдээж энэ 3% зээлийг дагаад одоо мөнгөний хааш унах гэдэг юм уу те одоо сөрөг нөлөөллүүд нь их байна гэдэг талаас нь одоо их шүмжилж хэлээ л дээ. Тэгэхээр шууд пул фал гэдэг зах зээл рүү одоо шууд 10 ихний төгрөг орчихгүй шүү дээ. Тэ энэ мөнгө бол жишээлбэл ипотекийн зээл бол ер нь 10 ихний хөтөлбөр дотор л орцсон байгаа боловч чи өмнө хэрэгжижсэн л хөтөлбөр. Одоо энэ чи олон жил хэрэгжиж байгаа хөтөлбөр шүү дээ. Тэгээд яг хоо репо сангуулчлалтын хүрээнд бол дийлэнх нь гэрээ гэрээгээр солино. Түүнээс чинь одоо мөнгө хэвлээл ингээд шууд ингээд өгөөд тах хэлбэр бол биш. Нөгөө хүүнийхээ зээлийнх нь хүүнд нь дэмжлэг үзүүлж байгаа хэлбэр тий. А мэдээж энэ 3% хөтөлбөр бол дэлхийн бараг бүх улс хэрэгжүүлж байгаа та тий. Одоо хүндрэлтэй байгаа аж ахуй нэгжүүд тий. Хамгийн гол нь ажлын байрыг авч үлдэхийн тулд хэрэгжүүлж байгаа хөтөлбөр. Тэгэхээр энийг бол зөв талаас нь хараад одоо нэг бас нэг гол нь зорилт бүлэг эзэндээ хүрэх тал дээр нь л доод шатндаа сайн ажиллах. Маш зөв тий. Тэр тал дээр мэдээж нуглаа гарахыг үүсэхгүй.
Би одоо өөрөө жижиг дундын салбарт их олон жил ажилласан хүн шүү дээ. Тэгэхээр одоо төрийн дунд болоо тэр доод шатанд ер нь гардаг бэрхшээлүүдийг бол маш сайн мэддэж байгаа. Тийм учраас Монгол банк санхүүгийн зохицуулах хороонд бол өөрөө чиглэлүүдтэй тодорхой өгч ажиллаж байгаа л гэсэн үг. Улсын хурлын хаврын чуулган одоо нээлттэй хэрэгэд бараг 20 орчим хончлоо. Тэгэхээр энэ хаврын чуулган бол улсын хурлын дараа хүний эрхийн чуулган байна гэдээ онцлоодох шиг байна. Гэхдээ яг энэ цар тахлын эдийн засаг хүнд байгаа үед эдийн засгийн банкны хорон дээр ер нь гол ямар хуйлууд хилцэгдэх вэ? Хилцэгдэж байгаа ер нь хүлээгдэж байгаа гол хуйлууд бол одоо валютын зохицуулалтын тухай хууль байна. За одоо нөгөө оюут талгын мөнгө хаагуур дэмжих үү тийм банкар дамжуулах тийм. Энэ одоо зөвхөн яг гол хүмүүсийн нөгөө нэг санаа тэр хууль маань өөрөө яг тэр чиглэлийнх бол биш шүү зөвхөн. Тэрийг нь одоо сэтгүүлчнэр их сонирхдаг учраас би хэлж байгаа юм тийм. За мэдээж одоо зөвшөөрлийн тухай хууль байна. Одоо гадны хөрөнгө оруулалтын банкны тухай хууль байна. Одоо хөрөнгө оруулалтын банк гэж одоо нэртэй шүү дээ. Арай нэг өөр нэрээр нэрлэеч гэж санал гаргаад явж байгаа. Зөвхөн шулуун хууль хэл гадны банк оруулах уу, оруулахгүй юу? Оруулал одоо аль салбартаа оруулах юм? Одоо хэрэглээний зээл гэдэг юм уу? Одоо энэ арилжааны зээлүүдийг өгөх юм уугүй юу? Эсвэл зөвхөн бизнесийн томоохон төслүүд рүү оруулах юм уу гэдэг асуудлууд бас байна те. Төмөр замын тухай хууль байна, автоөрийн тухай хууль байна. Саяны одоо өнөөдрийн хэлцдэг нь хоршооны тухай хууль байна те. Ингээд одоо нэг урт нэлтэй хууль гэдэг шүү дээ. Одоо зээл, таадгаламж, даалдах те. Тийм одоо харилцах данс гэдэг энэ дэлхийн бүх одоо хуулиудыг одоо хүлээгдэж байна. За энэ хуулиуд дээр бол мэдээж ажлын хэсгүүд гарцсан. За хөрөнгийн үнэлгээний тухай хууль бас байна. Тэгээ одоо энэ ийм олон хуулиуд бол хүлээгдэж байгаа. За яг манай эдийн засгийн байнгын хорооны хүрээнд бид бас статистик эрхийн газар санхүүгийн зохицуулах хороо манад бас яриалагдсан шүү дээ. Тэгээ статистик эрхийн газар санхүүгийн зохицуулах хороотойгоо бол бид нар бас одоо танилцаад ажиллаж байна. Зөвхөн статистик эрхийн газар дээр нэг зүйлийг хэрэхэд статистик эрхийн газрынхаа гаргадаг тоо мэдээллийг төрийн албаныхан хэрэглэж сурах ёстой гэдгийг эдийн засгийн байнгын хороо байнга анхааруулж байгаа. Бодтоор гардаг. Бодтоор одоо та бүхэн итгэх хэрэгтэй байна. Тэгээ итгээд одоо тэр мэдээлэлээ аваад ашигладаг байгаасаа гэж би хүсэж байгаа. Түүнээс одоо өмнө нь энэ мэдээлэлүүд буруу байсан, дутуу байсан одоо нэг одоо хүмүүст зориулж гаргадаг худлаа мэдээлэл гэдгээсээ биш. Одоо энэ та бүхэн ч гэсэн одоо тий бизнес эрхлэгч нар иргэд төрийн байгууллагын бүгдөө статистикийн тоо мэдээлэлээ авч ашигладаг байгаасаа гэж хүсэж байгаа. Эрний иргэдээ бол их сайжирсан гэж одоо эдийн засгийн байнгын ороо үзэж байгаа. Яг удаан байхыг үүсэхгүй. Гэхдээ бид бас одоо 14 хоног, 7 хоног орно мэдээлэл шинжилдэг байхыг статистик орондод бас хүсэж байгаа юм тийм. Тэгэхгүй бол одоо яам болго өөр өөр нэг тоо мэдээлэлтэй. Төрийн байгууллага болго нэг өөр өөр нэг тоо мэдээлэлтэй. Эсвэл одоо тэр гадны байгууллагуудаас авдаг ч юм уу суурь одоо мэдээлэлээ яг тэр статистикийн ерөнхий хорооны гаргасан мэдээллийг одоо суурь болгодог байгаасаа гэж. Одоо ирээдүйд бол ингэхээс өөр арга байхгүй. Ер нь тоо мэдээлэл сургуулсан шийдвэр тулгуурласан шийдвэр их урт настай байдаг гэдэг өнөөдөр одоо аль аль талтай хөлийн зөвшөөрч байгаа шүү дээ. Нэг үндсэн хуулинд орсон нэг дунд болон урт хугацаантай төлөвлөлттэй хөгжиж гэдэгтэй бол статистикийн хороогоо бол дэмжихээс өөр аргагүй. За санхүүгийн зохицуулах хороотой холбоотойгоор бол ер нь иргэд зүгээр л нэг хоримтлаа гэдэг юм уу хөрөнгө оруулалтыг зөвхөн дандаа банк руу ханддаг биш. Хөрөнгөний зах зээл рүү ханддаг байхыг л эдийн засгийн байнгаар үүсч байгаа. Зөвхөн ядаж 50-50% тий. Шууд банкнаас очивол зээл авчдаг. Эсвэл шууд банкнд мөнгө хадгалуулаад хүүгээ тэрнээс авдаг биш. Одоо хөрөнгөний зах зээл дээр хувьцаа худалдаж авдаг. Тэрнийхөө өгөөжийг авдаг. Тэр нь одоо тэр зээл гэдэг юм уу зээлийн хүүнээс одоо өгөөж нэрээ илүү байх гэдэг юм те. Компаниуд шууд одоо банкнд очиод зөвхөн нөө бизнесийн зээл аваад авах биш. Бас хувьцаагаа зах зээл дээрээ гаргаад өөрийнхөө компанийг үнэлүүлээд тийм ээ. Тэгээд тодорхой хэмжээгээр тэндээсээ мөнгө босгодог. Ийм тунгалаг байхыг л одоо санхүүгийн зохицуулах хорооны хамгийн гол зорилго. Ер нь дэлхийн бүх улс ингэж ажиллаж байгаа учраас энэний төлөө л одоо бүх зүйл явах ёстой. Гэхдээ яг хуу хийх ёстой зүйлүүдээ хийж байна. Тэгэхээр манай бас аж ахуй нэгжүүд болоод иргэдийн нөгөө санхүүгийн одоо мэдлэг тий тэрэнд одоо сонирхол нь бас одоо яг тэрийг дагаж өгөхгүй байна л да. Тэгэхээр энэ талаар бас бид бас ажиллах ёстой. Та сайн хүлэгдэж байгаа хуулиуд дотор тэр гадаадын банкны салбарыг Монгол улсад оруулж ирэхийг дурдах шиг боллоо. Ер нь одоо энэ хуулийг чи ингээд өмнөх парламентд ч гэсэн ярьдаг байсан. Оруулъя гэхээр арилжааны банкд банкуд ус төрчдийн лоббидод энэ хууль чуулганы босгыг давдгүй гэдэг чинь. Одоо тэгэхээр ямар зүйл залттай, ямар акцтай ер нь орж ирэх бол гэж бодоод байна л та. Яг зөвөр би бол ажлын хэсэг нахлааг байгаа. Одоо бол цэрин понц гэж ажлын хэсэг нахалж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалт
тийг одоо гадны хөрөнгө оруулалтыг дагнасан маягаар ч юм уу эсвэл одоо нэг за нэг 50 тэрбум төгрөгнөөс дээш бизнесийн зээлийг л зөвхөн олгодог. А дотоодоос нөгөө нэг хадгаламж татдаггүй. Зөвхөн бизнесийн зээл. Одоо нөгөө цалингийн зээл гэдэг юм уу, одоо машины зээл гэдэг юм уу, одоо ийм зээлүүд рүү одоо нөгөө малчид өгдөг, одоо ноолуурын зээл ч гэдэг юм уу, ийм зээлүүд рүү олоо орохгүйгээр зөвхөн одоо урт хугацааны бизнесийн зээл дээр өрсөлдөгч одоо хэрэгтэй байна. Энэ бол үнэн тий. Зээлийн хүүч гэсэн одоо энэ тал дээр бол их дарамттай бол байгаа. Зүгээр яг урт хугацаанд ажиллаж байгаа бизнес эрхлэгч нар бол нэг одоо 15% ч бай, 20% ч бай зээл аваад тэрүүгээрээ өрсөлдөд явах бол айгүй хэцүү байхгүй юу? Урд төрш мэн баг 0% хүүтэй зээлтэй ихэнх улсууд байна. Жилийн баг 1-2% зээлтэй байхдаа 15%, 20% зээлийг аваад тэгээд одоо урт хугацаанд одоо хөтөлбөр хэрэгжүүлээд явна гэдэг айгүй хүнд. Тийм учраас одоо хин байдгийн те гадны ямар нэгэн банк орч ирээд Монгол улсад ер нь та мэдэн шүү дээ ер нь гадаадын баг хойд солонгос өвши хаан үлээ нэг хэд хэдэн улсад л одоо гадны банк байхгүй босод нь бүгдэнд нь гадны банк байдаг. Тэгэхээр бид бас одоо хаталтаа жоохон багсгаад ажиллаж хиймээр байгаа юм тийм ээ. Давуу талууд бол уг нь байх шээ. Давуу талууд бол уг нь их тийм ээ. Давуу тал нь их. Өрсөлдөөн бий болох уу? Энэ зээлийн хүү буурах уу одоо гэдэг дээр л байна. Харин тийм. Хамгийн гол нь зээлийн хүү бууруулах, бизнесийг хөгжүүлэх тийм ээ. Экспортыг нэмэгдүүлэх, ажлын байрыг дээшлүүлэх үрэнд энэ шийдвэрийг зайлшгүй гаргах ёстой. Одоо тэгэл хардаал талцаал тэгэл тийм лоббид байна, ийм лоббид байна гэж би бий рүүгээ дайраад байх одоо биш. Асуудлыг шийддэг үл байх ёстой. Гэхдээ мэдээж одоо би бол энэ хуулийг ахалж байгаагүй. Одоо их хурлын гишүүний одоо бүрэн эрхийг хэмжээн шүү дээ, тийм ээ. Ахалж байгаа одоо хуулиа өөрөө ажлын хэсгээ одоо өөрөө зохицуулаад одоо ажлын хэсгэнд орсон гишүүд өөрсдөө асуудал эдийн засгийн байнгын хоронд л оруулна. Түүнээс одоо хөндлөнгөөр нөлөөлөл тэрийгээр энийг ингээд одоо ажлын хэсэгт нөлөөлөлт авах эрх бол их хурлын дарагдчих байхгүй. Тэр оюутлын орлогыг дотоодын татварын орлогыг дотоодын банк санхүүгийн байгууллагаар дамжуулъя гэдэг тэрэн дээр бас хүмүүс хүлээлттэй байгаа гэдэг л да. Өмнө нөгөө чуулган дээр хилцэгдчихэд олонхийн санал авч чадаагүй залттай л. Тий. Гэхдээ яг хуу энэ яг энэ хууль маань яг энэ чиглэлийн хууль бол биш. Гэхдээ яг хуу энэ бол агуулга бол байгаа юм тий. Агуулга бол байгаа. Валютын зохицуулалт гэдэг хүрээндээ энэ байна. Гэхдээ энийг бас одоо тэр ажлын хэсэг түр хороо гарцсан байгаа шүү дээ тий. Одоо их урлаас засгийн газраас бас ажлын хэсэг гарцсан байгаа. Энэ хүрээнд бас одоо хоорондоо зохицоо шийдвэрлэхдэх ёстой. Тэгээ энийг бас бид хүлээж байна гэсэн үг. Эдийн засгийн байнгын ороо ирэх 4 жил ер нь одоо ямар чиглэлд гол хуйлууд дээр анхаарах гэж байна. Таныг би хөрөнгийн зах зээл рүү чиглэсэн хуйлууд руу тэр чиглэлийн шинжилэл рүү илүү их анхаарат байгаа юм болов уу гэж хараад байна л да. Тийм тийм. Мэдээж одоо эдийн засгийн байнгын ороо засгийн газар Монгол банк санхүүгийн зохицуулах ороо хамттай асуудал хамгийн гол нь ойрын үед бол ерөөсөө энэ цар захлын үед хүндэрсэн аж ахуй нэгжүүдийг яаж бас энэ хүндрэлийн арай баг байлгах уу те хүндрэлээс нь одоо яаж хурдан гаргах уу яаж зах зээлийг одоо хурдан нээх үү вакцинжуултыг одоо хурдан хэмжээнд одоо хийгээд зах зээлийг нээх те одоо ядаж гадаадын онгоцуд Монголд ирдэг байх тэгэл одоо хоёр дахь тон нь одоо хурдан хийгдээд хүмүүст бас нэг дархлаа тогтоод эдийн засгийн хурдан нээгээд хүмүүсийн айц сүүцч гэсэн жоохон багасаад энэ эдийн засаг эргэлтэнд орох одоо те энийг л одоо бид хүсэж байна. Энийний төлөө бүх одоо үйл ажиллагаа чиглэж байна. Гэхдээ одоо зүгээр цаашдаа бол мэдээж одоо банкны салбарт хийж хэрэгжүүлэх ажлууд бол байна. Дутуу одоо зүйлүүд дийлэнх хуйлууд бол батлагдсан. Гэхдээ одоо дутуу зүйлүүд бол байна. Мэдээж хөрөнгийн зах зээлийн хувьд бол том том зүйлүүд бол байна. Хөрөнгийн зах зээлийг одоо ядаж одоо топ аж ахуй нэгжүүд тодорхой хувь одоо хөрөнгийн зах зээл дээр зардаг тий. Тэрийг нь иргэд худалдаж авдаг. Өөрөөсөө тэрнээсээ өгөөжөө авдаг. Энэ зээл одоо банкны зээл гэдэг бүтээгдэхүүнтэй өрсөлддөг тийм бүтээгдэхүүнийг хөрөнгийн зах зээл дээр гаргадаг тийм ийм байгаасаа гэж хүсэж байгаа. Яг энэ хүрээнд бас одоо банкны тухай хууль батлагдсанараа одоо энэ арилжааны банкнууд 2023 оны 12 сарын 1-ээс өмнө тодорхой хувьяа бас зах зээл дээр одоо хөрөнгийн бирж одоо арилжаалах ёстой шүү дээ тийм. Энэ ч бас хөрөнгийн зах зээлд нөлөөлөх байхаа гэдэгт итгэж байгаа. Тэгээ манай энэ эдийн засгийн байнгын хороон дээр нь харьяалагддаггүй салбар гэж байхгүй шүү дээ тийм. Бүхэл одоо ялангуяа аж ахуйн яамдууд бүгдөө манай байнгын хороонд харьяалагддаг. Одоо засгийн газраас дахиад л хатуу үйл хөрөө тогтоочлоо. Тэгэхээр энэ цаг мөчид ингээд бизнес эрхлэгчид сая одоо 12-8 төгрөгийн хөтөлбөрийг хэрэгжүүлээд эдийн засаг сэргэлээгээ сангийн сайд мэдээсэн тий. Тэгэхээр дахиад ингээд хатуу үйл хөрөө тогтоогод байхаар
бизнес эрхлэгчдэд тулгарч байгаа хүндрэлүүд бас гарах уу? Ер нь тэр чиглэлийн дэмжлэгүүд дахиад явах уу? Одоо маш их гарна шүү дээ, тийм ээ. Одоо маш одоо тэр бизнес эрхлэгчдэрт мэдээж энэ хүндрэл маш ихээр одоо нурган дээр нь буу. Гэхдээ одоо хүн тусна тийм. Гэхдээ энэ одоо эрүүл мэндийн талаас нь тийм иргэдийнхээ одоо эрүүл мэнд амь насыг хамгаалах талаас нь ингэж хийхээс зүгээр аргагүй байгаа гэдгийг бол ойлгож байгаа. Гэхдээ одоо хамтд нь авч явуучэ гэдгийг эдийн засгийн байнгын хороо байнгал дугарч байгаа. Би одоо байнгал энэ бол миний үүрэг юм тийм. Түүнээс одоо эрүүл мэндийн талаас нь тэр амь насыг хамгаалах талаас нь бол одоо хийж байгаа ажлыг бас үүсгэж чадахгүй байна. Тэгээ энэ одоо ямар ганцхан Монгол улсад одоо ингээд ганцхан байгаад байгаа ш, бусад дэлхийн бүх улсад бас нэг нэгэл нэг хаагаал те одоо нэг нэгэл нэг хаагаад байна гэдэг чи юу гэлж байгааг вэ? Ядуурлаа яах вэ? Эдийн засга яах вэ? Эрүүл мэндэ яах вэ гэд бас нэг одоо тийм одоо аль альдын бас энэ хамтд нь аваад явчихад хэцүү. Энэ Монгол улсад ганцхан би тохиолдож байгааг бэрхшээл байна. Тэгэхээр бид одоо ингээд ямар нэгэн байдлаар даван гарах хэрэгтэй. Энэ 14 хоногийн хугацаанд харин энэ цар тахлынхаа асуудлыг ер нь жоохон багасгаад те ер нь цаашаага бас одоо явах тэр чиглэлээ тодорхойлчвал эдийн засагт бас хэрэгтэй. Одоо энэ бизнес эрхлэгч нар ч гэсэн хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд үргэлжлээл яваад байгаа бол бас одоо улмал их болоод айц хүүц нэмэгдээд байгаа бол улмал хэцүү юм да. Тийм учраас одоо би одоо буруу зөрүү энэ буруу тэр нь буруу гэхээс илүү хурдан л эдийн засга нээх хэрэгтэй гэдэг талаас нь санал тавьчих. Одоо улсын хурл дээр шүүхийн ерхий зөвлөл, шүүхийн сахилгын орооны гишүүдийн асуудлыг ярьж байна. Тэгээ өнгөрсөн 7 хоног та энэ асуудлаар ажлын хэсгийг ахална гэдэг улсын хурлын гишүүд Сүхбаатартай барьцалтаж авсан гэх юм уу да, маргаа үйлсэн. Тэгээд одоо бүлгээс таныг одоо нэрийг нь санал болгосон байхад яагаад хуульзүйн байнгын орооны гишүүд 1980-ыг ярий гэж л одоо би өнөөдөр ирсэн тий. Одоо сэтгүүлч нар та бүхэн над руу уцтаад нөгөө нэг. Гэхдээ одоо яг сэтгүүлч болгоно надаас энийг асуугаад байгаа юм. Тэгэхээр би одоо хариулахаас өөр арга байхгүй байна тий. Тэгэхээр энэ нэгдүгээр ажлын хэсэг ахална гээгүү. Ажлын хэсгийг угаасаа бием цогт гүшүүнээр ахална гэдэг. Байнгын орооны дараа ахална гэдэг. Тий. Тэгээд одоо зандан шатар зарга захирамжаа гаргацсан гэсэн үг. За хоёрдугаарт бол би яг бүлгээс Ганбатар гүшүүн оруулъя. Ажлын намын бүлгээс Ганбат гүшүүн орёо л гэсэн. За яг тэр над руу дайр тавьчилж байгаа гүшүүд бол би өөрөө орох ёстой. Би өөрөө ахлах ёстой. Чи одоо өөр байнгын хорооны хүн, манай байнгын хоронд юу вэ гэсэн утгатай. Тэгээд дээрэс нь одоо дунд нь одоо юу гэдгийг те одоо намайг нэг тийм харлуулъя гэсэн бодолтой ч юм уу нэг тийм хулгайч 8-аачин гарн дуудчих л байлээ л. Тэгэхээр одоо мэдхгүй одоо чи ямар нийгэм байгуулж байгаа блэ гэдгийг хүмүүсээ ойлгох ёстой. Хоёрдугаарт одоо бий л гэдэг байдлаа цээжэд илтээ тахын тийм зохимжгүй л харагдчихжээ л дээ. Ер нь тэгээд альва асуудалд бас ширээнүүдэл орилж чарлаал тэгээд асуудалаасаа даваал хуу хүний асуудлыг яриад тахлаар тийм зохимжтой биш. Би угаасаа дэгдэггүй л дээ. Асуудлаа л ярина. Мэдээж асуудал дээр эмоц гарна дээ. Эмоц гаралгүй яах вэ? Тэгээд яах вэ? Бас нэг одоо бусдтай хүлээцтэй одоо тэр нэг тийм л ханддаг байгаасаа л гэж хүсэж байгаа шүү дээ. Би зүгээр таны юунд хэлэхэд бол би ажлын хэсэг ахлах махлах гэсэн. Нэг нийгэм тийм буруу ойлголт төрсөн л байлээ л дээ. Ахлах гэж явж байгаа юм байна. Ганбатар одоо хөрөнгө мөнгөөрөө далаалгаад шүүхэд нөлөөлөх гэж байгаа юм байна ч гэдэг юм. За хэвээр уучлаарай харин би тэгээд нэг шүүх мөхөр яваад идэгч хүн биш шүү дээ. Тэгэл одоо тэр нэг сахилгын хороо гэдэг юм уу ерөнхий зөвлөл чинь байнга солигдчихийдэг гэдэг нь 2 жил болоод юм ингээ ямар тэр насан туршийн чинь байгаа биш ямар тийм юм гэж байхгүй. Бүлгээс таны нэрийг санал болгоод хуульзүйн байнгын орооны гишүүд дэмжихгүй болохоор улсын хурлын гишүүдтэй хувь хүний маргаанууд байсан уу жишээлбэл гэж зүгээр бас ботсон л доо. Сэтгүүлчдийн хувьд Сүхбаатар гишүүнтэй тийм хувь хүний маргаан байхгүй л тийм. Зүгээр яг хуу өөрөө л болно гэж л ботсон юм шиг байна. Тэгэл яг хуу бүлгээс өөрийнх нь нэрийг нь оруулах ёстой. Тэгээд хин тэр дээд санал манал хураагдаг шүү дээ. Тэгэхээр би нэрээ татсан юм. Нийгэмд одоо нэг буруу ойлголт өгвөл төрүүлээл ахлаа. За болиовэл би наадханд чинь зүр бүлгээс миний нэр зүгээр ажлын хэсэгт л орсон байхгүй юу? Түүнээс тэр ахлан бахлах гэсэн юм ба. Тэгэл цаг хугацаа харуулна үст тий. Хин юм би нэг тэгээд нэг тийм хэрүүл уруулыг нэг тайлбарлаа л гэдгүү хүн шүү дээ тий. Тэгэл одоо намайг ер нь Монголын ард түмэнд нэг нууц юм байхгүй шүү дээ ер нь хүмүүсийг тий. Одоо би нэг одоо улсаас нэг тендер аваад ч гэдэг юм уу? Улсаас нэг хулгай хийсэн юм бол алга байна. Тэгэл одоо юу гэдэг материалын техникийн баазын хөвчлөлд оролцоод бусдаа нийлээд нэг одоо үйлдвэр хөвчлөлд авцсан ч юм уу тийм алах бай. Нэгтгэл автобус 3-ыг газрыг авчлаа гэдэг байгаа шүү дээ. Автобус 3-ын асуудал бол зөвхөн дуудлага бодлоо шүү дээ. Төрийн дуудлага бодлоо.
автобус гурийн асуудал бас нэг хүмүүс надаас тодруулаад та. Би нэгдүгээр компани худалдаж аваагүй. Манай үүсгэн байгуулсан компани. Тэгээд ажилчид мэж тэр компани нөгөө ингээд менежментийн хувьчлаар ингээд авцсан бол өөр аахгүй юу? Зүгээр л объектийн дуудлага худалдаа аахгүй юу? Тэ объектээ одоо ингээд 15 тэрбум төгрөгөөр дуудсан. Манай компани оролцоод тэр дуудлага худалдаа 5 тэрбум төгрөгөөр нэмэгдээд 20 тэрбум болсон. Тэр чинь зөвхөн объектийн дуудлага худалдаа шүү. Тийм үү? Тэгэл тэр ажилчид нь яах вэ? Инчтэй манай компани асуудал хотын асуудал хотын цагирга өөрөө л тэр ажилчтай яах юм компани хаана вэ? Тэгээд чинь дуудлага худалдаанд болоод 1 жил болцсон. Гэхдээ тэгээд нэг адаглаа зүгээр 20 тэрбум төгрөгийн хүүг бодоод өгсөн ч гэсэн тийм ээ. Тэгэл газрын төлбөрийн манайх өөрөө төлөөл явж байгаа. Тэгэл одоо мэдхгүй одоо хэрвээ би гişүүн биш байсан бол одоо асуудал яриад өөр яригдах байх л та. Зүгээр яг хэд улс төржүүлж байгаа л одоо асуудал. Та одоо энийг зүгээр өөрөө яваад араас нь ингээд шалгаад үзээрэй. Миний ярьж байгаа зүйл үнэн байноу, удлаа байноу, дуудлага худалдаагаар авсан юм уу, эсвэл менежментийн хувьчлаар юм уу, захирамжаар авсан юм уу, үгүй юу? Тэр ажилчдын асуудал тань үнэхээр гэрээ байгаа юм уу, үгүй юу? Тэр дуудлага худалдаар объект авч байгаа болохоос шүү дээ. Ажилчдын асуудал надад тэр хамаарлаа. За, цаг дуусан байна. Ярилцсанд баярлалаа. За, ярилцлагандаа уурсанд баярлалаа. За, баярлалаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Энэ удаагийн зочноор Улсын Хурлын гишүүн, Эдийн засгийн байнгын хорооны дарга Ганбаатар оролцлоо.